За, ургамал түүний хүрээлэн боо орчин хоёрын хоорондын харилцан амарлыг ургамлын эколог хэвчлэлээр судална. За, өөрөөр хэлбэл абиотик хүчин зүйлүүд болох хурд ундас, чийг, хөрс, температур ургамлд хэрхэн нөлөөлдгийг, биотик хүчин зүйлүүд болох амьтан, бичил организм ургамлд хэрхэн нөлөөлдгийг гэдэг талаар бол мэдлэг эзэмшин. За, жишээлбэл говийн экосистемд ургамл хэрхэн тасан зохицтой тийм ээ? Говийн тийм одоо хуурай, уур амьсгалтай одоо нөхцөлд ургамл хэрхэн тасан зохицтой. За, мөн усанд ургамл хэрхэн тасан зохицох, өндөр уулын бүслөөр дурж байгаа ургамлууд одоо тэр хүйтэн нөхцөлд тийм ээ тасан зохицох ямар механизм одоо эзэмшсэн гэдэг талаар бол одоо мэдлэг эзэмшнэ. За, уг хичээлийг судалснаар оюутан маань байгалийн ялгаатай бүс бүслөөрүүд дэх ургамлын тасан зохицох механизм, за экосистемүүд дэх ургамлын бүлгэмдэл, ургамлын популяцийн өөрчлөлт, тэр өөрчлөлтийг хянах, үнэлгээ өгөх, зөв ашиглах, хамгаалах мэдлэг чадварыг эзэмшнэ.